자, 세월을 아끼라 그랬습니다. цагийг авраа гэсэн. 다른 말로 하면은요, Өөрөөр хэлбэл 기회를 잡으라라는 말로 바꿀 수가 있어요. боломжийг барьж ав гэсэн үгээр хэлж байна. 시간은 다른 말로 하면 기회입니다. Цаг хугацаа гэдэг нь өөрөөр хэлэхэд боломж, завшаа юм. 하나님 우리에게 많은 시간을 주셨어요. Бурхан бидэнд маш их цаг хугацаа өгсөн. 그 시간을 아껴야 돼요. Тэр цаг хугацааг гамнах хэрэгтэй. 시간은 기회라고 했습니다. Цаг хугацаа бол боломж, завшаа гэсэн. 기회를 놓치면 안 된다는 거예요. Тэр боломжийг алдаж болохгүй гэсэн. 우리에게 전도할 수 있는 시간을 주셨어요. Бидэнд сайн мэдээ тарах цаг хугацаа өгсөн. 여러분의 가족을 구원하기 위해서 Та бүхний гэр бүлийг аврахын тулд 하나님께서 여러분에게 전도할 수 있는 시간을 주신 거예요. Бурхан та бүхэнд сайн мэдээ тарах цаг хугацаа өгсөн байна. 다른 말로 다시 말씀드리자면 Өөрөөр дахиад хэлэх юм бол 전도할 수 있는 기회를 주신 거예요. сайн мэдээ тарах боломж, завшааныг олгосон байна. 여러분 그 시간을 아껴야 되는 거예요. Хүмүүсээ энэ цаг хугацааг гамнах хэрэгтэй. 그 시간은 정해져 있습니다. Тэр цаг бол хугацаа. 하나님이 많은 시간을 준 것이 아니에요. Бурхан язгаргүй хугацаа өгсөн юм биш. 그 시간이 짧을 수도 있어요. Тэр цаг хугацаа буйнхан ч байж болно. 어떤 사람은 기회가 마지막 기회를 줄 수도 있습니다. Зарим хүмүүсийн хувьд бол тэр боломж сүүлчийн завшаанч байж болно. 네 친구, Чиний найз, 너희 엄마 чиний ээж 이제 곧 지옥 가야 된다. одоо удахгүй там руу явах 하지만 내가 ёстой. 마지막 한 번 더 기회 주겠다. Гэхдээ би чамд сүүлчийн боломжийг олгоё. 이번 집회 때 꼭 전도하라. Энэ удаагийн семинараар заавал сайн мэдээ тараа. 이제 마지막 기회가 주셨어요. Одоо сүүлчийн боломж олгоё. 전도할 수 있는 마지막 시간이 조금 하나님 주신 거예요. Сайн мэдээ тарах сүүлчийн жижигхэн тэр богино хугацааг өгсөн. 그러면은 온 마음과 온 정성을 다해서 그 시간을 잘 활용하여 전도를 해야 됩니다. Тэгэх юм бол бүх зүрх сэтгэлээ дэшин зориулаад тэр цаг хугацааг зөв хэрэглээ сайн мэдээ тарах хэрэгтэй. 시간은 기회예요. Цаг хугацаа бол 시간은 боломж. 생명입니다. Цаг хугацаа бол амь. 우리는 그 시간을 정말 아끼고 살아야 됩니다. Бидний цаг хугацааг үнэхээр гамнаж